Hasan! Sağını sürdü! Hasan'ı! За амрыг ирээ. Та миний хариуцсан замдаг өөр ямар зөрчилгүй өнгөрлөө. Баярлалаа. Таныг 150 сая төгрөгөөр урамшуулж байгаа. Ямар гоё! Согтуу хүмүүс угаасаа дүрмээрэл явдаг штий. Юу? Би жолооны үнэлэх авчин ам өнгөрчин. Жолооны өмлөхгүй юм уу? Уучлаарай цагдаахаа. Ууц хүн чинь юу гэж л ярьж болно штий, тэ? Согтуу явж байгаа юм чи. Би ч хулгай машин тоолохгүй гэж хэлээ зүтээ. Оо, бүр хулгай машин. Хулгай замаар явъя гэд ахчин. Хөө, за за та нар а. Багаж онголооч. Оо, хөө. Бүр хүний тоо хэтрүүлсэн явж байгаа шүү. Сэн үү? Стис сайн үү? Амийг жоромлоо. Нөгөө хэд энтертайнментийн бүтээл Монголоо чимцгээе. Цоо шин хошин шоу тоглолт. Овс аймгийн бүх сумдаар 4 сарын 1-нд Овс аймгийн зүүн ханга, 2-нд цагаан хайрхан, 3-нд наран бүлэг, 4-нд завхан, 5-нд өлгий, 6-нд өмнөгов, 7-нд ховд, 8-нд бүхмөрөн, 9-нд давс, 10-нд сагил, 11-нд түргэн, 12-нд тарэлэн, 13-нд тис, 14-нд малчин, 15-нд зүүн гов, 16-нд хялгас, 17-нд баруун турган, 18-нд өндөр ханга сумнаа. Тус тус тоглоно. Азийн тэнгэр таны гивэг. Нөгөө хэд энтертайнмент.